За сайн бацгаана уу, миний ээлжид нэг имплэг татамаар л хэрэг дараагийн имплэг маань юуны талаар байх вэ гэхээр та бүхэн гарч игнаас харсан байх. Солонгост болсон нэгэн харамсалтай хэргийн талаар ярих чинь энэ ямар хэрэг вэ гэхээр сая 2 сарын 16-нд буюу одоогоос 2 хоногийн өмнө болсон Солонгосын алтарч жүжигчин 24 хүн настай Ким Сэрон гэх нэмэгтэй амиа хорлож ертөнцийн мөнх бусыг үзсэн байгаа. Тэгээд яагаад амиа хорлсон бэ? Амиа хорлох хүртлээр ямар хуу одоо нөхцөл байдалтай байсан бэ? Амиа хорлол нь яг юу тэгж нөлөөлвөө гэх талаар би ярих чинь. За 2 сарын 16-ны одоо үдээс хойш 4 цаг 54 минутын орчимд Сөүлийн Сонгдун гэх дүүргийн цагдаагийн хэлцээр ингээд хүн амиа хорлсон байдалтай байна гэсэн дуудлага ирсэн. За тэгээд цагдаа нар очиж үзэхэд Ким Сэрон хэдийн одоо амьсгал хураачсан байсан. За дуудлага өгсөн хүн нь бол Ким Сэроны найз нь түүнтэй одоо тэр өдөр уулзах гад ярьчихсан байсан найз нь байсан. За тэгээд цагдаа нар одоо ямар нэгэн гадны нөлөө байхгүй ингээ ямар нэгэн шинжилгээгээр түүнийг ингээд хүн алсан байна уу тий одоо ямар нэгэн гадны нөлөөтэй байна уу зүг тогтоогдоогүй. Тийм учраас ингээ нэг бол амиа хорлолт гэж үзнэ гэж мэдээлсэн. Тэгээд гэр бүлээс нь хэрвээ одоо гэр бүл нь зөвхөрөх юм бол нөгөө задлан шинжилгээ хийнэ гэж мэдээлсэн боловч гэр бүл нь одоо зөвшөөрөөгүй юм шиг үлээ. 2 сарын 19-нд одоо гэр бүлийн хүсэлтээр өглөөний 6 цаг 20 минутанд оршуулгын ёслолыг хийхээр болсон гэж мэдээлсэн. За тэгээд Ким Сэроны одоо багын амьдралын талаар ярив. Ким Сэрон гэх одоо энэ жүжигчин болохоор 2000 оны 7 сарын 31-нд Сөүл хотод мэндэлсэн ээжээс гуруулаа. За тэгээд хамгийн анхны одоо урлагийн карьер нь 2001 он буюу айгүй их эхэлсэн дөнгөж нэгэн настай даа ингээд сэтгүүлд ингээд өөрийнхөө зургийг сэтгүүлийн модель олж нэгэн настай ингэж одоо урлагийн карьераа эхлүүлсэн. Тэгээд 2009 онд болохоор Ёинжа гэдэг кино дэлгэцийн одоо бүртгэснээрээ түүний одоо кино урлагийн карьер нь ихсэн байт юм байлээ. За айгүй алдартай яваал тэгээ дөнгөж багасаа ингээл сэтгүүл дээр ч зураг нь гараад кинонд ч тоглоод айгүй алдартай яваал тэгээл тоглосон кинонд маш амжилттай дүрбүтээгээд тэгжсэн хүн яагаад ингэж амиа хорлож байгаа амиа хорлоход яг юу нөлөөлвөө гэж хүмүүс маш их бодож байгаа. Тэгэхээр энэ бол 2022 оны 5 сарын 18-нд тэр Сөүлийн Ганнам дүүрэгт ингээд машин барьж явж байгаа замын хажуудлын цахилгааны замын хажуугийн цахилгааны нэг юм төхөөрөмж байт юм лээ. Тэр төхөөрөмжийг очиж мөргөө. За тэгээд тэр замын хажуудлын барилга байгууламжуудыг нь эвдлээ. Тийм хэрэг болсон. Тэгээд тэр үедээ болохоор ингээд согтуугаар машин барьж явж байсан гэдгийг тогтоогдоод солонгосчууд одоо түүнийг маш ихээр ингээд хейтлээл олны танил тийм хүн байж согтуугаар машин барьлаа. Инээ тэрэгэл солонгосын нийгэм тэр чихээрээ тэр хүний эсрэг юм шиг ингээд сошиалор ингээд сэвэл тэгжсэн. Яг хөө мэдээж тэр хүний буруу байсан ч гэсэндээ хүн бас алдаж болно штэ. Тэгжих чинь яг хөө тэр алдааг нь хилдэг юм байгаа. Ингэж амиа хорлох хүртэл нь дэж заавал хэлэх шаардлага байсан ч юм уу ч гэж би бас хувьдаа бодож байгаа. Тэгээд осол гарснаас хойш буюу маргааш өдөр нь өөрөө Instagram хуудсан дээр ингээд одоо уучлал хүссэн байдалтай пост хийсэн мэлээ. Энэ би энэ дээр харуулъя. За тэгээд тэр пост нь ямар хуу одоо агуулгатай байсан бэ гэхээр за би та хэдэд уншаад өгье. За юуны өмнө Ослын нөхцөл байдал хохирлыг ингээд цэгцлэх гээд оройтож өөрийнхөө одоо нөхцөл байдлыг илэрхийлсэндээ хүчил өчөө. Өчигдөр буюу 5 сарын 18-ны өглөөний 8 цагийн орчимд би осол гаргаж Ганнам дүүрэгт нийтийн өмчийг гэмтээсэн. Тэр үед би согтуу байсан, маш том алдаа хийсэн. Миний одоо буруу үлдээс олж ойр орчмын худалдаачид эргээд за тэгээд хохирлыг одоо сэргээн засварлах ажилд оролцож байгаа хүмүүс гээд маш олон хүнийг би хохироосон. Би илүү болгоомжтой, хариуцлагатай байх хэрэгтэй байсан ч гэсэн тэг чадсангүй би чинь сэтгэлээсээ уушлахгүй байна. Одоогоор Ослын улмаас хохирсон хохирлыг арилгахаар одоо компани ажилтнтай хамтран ажиллаж байгаа бөгөөд эцсээ хүртэл асуудлыг шийдвэрлэх хүртэл нь би ажиллах болно. За тэгээ зураг авалтаа хийгээд бэлдэж байгаа зураг авалтынхаа жүжигчид, ажилчид, продакшнхаа хамт олондоо чин сэтгэлээсээ хүлчил өгчий. Дахин одоо ийм төвөг хүндрэл учруулсанд
хүчил өчөө. Энэ харамсалтай одоо үйл явдлыг би зөвтгөх арга байхгүй ч гэсэндээ би өөрөө хийсэн үнэн учраас алдаанаасаа маш их одоо ичж гин, маш их бас өөртөө урам хугарж гин. Ийм зүйл дахин давтагдахгүй байхын тулд би маш их одоо хичээх болно, маш их хэрэгцүүлэн тунгаан бодох болно. Уучлаарай гэсэн постыг өөрийнхөө Instagram хуудсан дээрээ оруулсан. Одоо гарсны маргааш өдөр буюу 5 сарын 19-нд ийм пост оруулсан. Тэгээ би ингээд Instagram-ыг ингээд гүйлгээд үзсэн чинь бүх одоо Instagram дээр оруулсан бүх постуудаа ямар ч комент бичих боломжгүй болоход нөгөө комментийг ингээд хааждаг штеп. Тийм болгоцсон байсан. Тэгэхээр тийм болтол нь тэгж одоо тийм сонголт хийтэл нь хүмүүс түүнийг тэгж хейтлээл тий сошиалаар ингээд өөрийнх нь одоо хийсэн зураг тиймэрхүү болгоныхон доор ингээл янз янзаар бичээл харааж өрөөгөөл доромжлол тэгээдсэн болохоор мэдээж комментоо бас хаасан байх гэж бодож байна. За тэгээ саяны постн дээр ингээд харахад зураг авалтынхаа үе шатанд явж байсан кино зураг авалтынхаа жүжигчин баг хамт олон продакшнасаа одоо төвөө учруулсанд уучлал хүсье гэж бичсэн байсан шүү дээ. Тэгээ тэр кинон ямар кино байсан бэ гэхээр Trolly гэдэг киноны одоо зураг авалтанд явж исэн юм лээ. Тэгээ тэр киноныхоо зураг авалтыг одоо зураг авалтнаас зогсоогоод одоо тэр кинон тоглохоо болсон юм лээ. За тэгээд Ким Зэрон одоо тэр гаргасан нөхөн төлбөр бүх юмаа төлөхийн тулд кофе шоп цагийн ажил хийж эхэлсэн. За тэгээд цагийн ажил хийхдээ Ким Зэрон гэх нэрээрээ биш одоо хүн болгон түүнийг ингээл хейтлээд тах чинь яаж өөрийнхөө нэрээр ингээд ажил хийх вэ гэж бодсон байх. Тийм учраас Ким Аим гэдэг нэрээр кофе шопт ажил хийж эхэлсэн. Тэгээд түүний найзынх нь хийснээр бол Ким Зэрон ингээ өөрийнхөө тийм кофе шоп тийм газартай болохыг бас мөрөөддөг байсан гэж хэлсэн. За тэгээд цагийн ажил хийж хатанд бас нөгөө хүмүүс чинь энэ Ким Зэрон ажиллаж энэ Ким Зэрон нэвштэй нөгөө согтуугаар жолоо барьсан эмэгтэй тийм хохирлож болсон ийм эмэгтэй энэ төргээл дахиад бас сошиалор сэвэд эхэлсэн. Тэгээд кофе шопынхаа ажлыг бас болоод 2000 түүний хамгийн сүүлийн тоглосон кино нь та бүхэн бас сайн мэдгэн Blood Hounds гэдэг энэ кинонд хамгийн сүүлэлцэн одоо уран бүтээл дүрээ мөхөсөн. За тэгээд энэ кино болохоор 2023 онд гарсан. Тэгэхээр зураг авалт нь яг хизээ болсныг би яг сайн одоогоор хэлж мэдэхгүй байна. Тийм учраас яг тэр явдлаас хойш зураг авалт нь хийсэн үү, урд нь зураг авалт хийсэн үү би яг сайн мэдэхгүй байна. За тэгээд үргэлжлүүлээл тэгээ одоо хүн шинээр амьдралаа эхлэе. Би одоо болио намайг үнэхээр уучлаарай. Би жүжигчин байхаа болиод одоо дахиж дэлгэцийн уран бүтээл гарахаа болио. Би зүгээр өөрийнхөө хуваараа ингээд амьдралаа хөөгөөд явъя гэд кофе шопт хүртэл цагийн ажил хийгээл тэгж их 2001 оноос дөнгөж багасаа эхлээл жүжигчний карьераа эхлүүлсэн тийм хүүхэд ингээд жүжигчин болно гэсэн үнэхээр их тийм халуун сэтгэл мөрөөдөлтэй байсан болоод тэгж багасаа эхэлсэн маа штэ. Тийм одоо хүн үнэхээр за би одоо болио гэд бууж өгөө шантраад өөр одоо ажлын карьер хөөгөөд явж байхад нь хүртэл ингээл хүмүүс одоо эсэргүүцээл түүний хейтлээл доромжилсан хэвээрээ байсан. Тэгээд энэ одоо үргэлжлэлээсэн одоо ингээд сошиалор ямар түүний зураг нь тавигдлаа гэхэд одоо ийм эмэгтэй сонин эмэгтэй юм тэргээл тэгж бүр тэрчлэн одоо нөгөө нэг 2022 онд ослог гарсан шүү дээ. Тэгэнгүүт тэрний дараахан буюу 7 сарын 31-нд түүний төрсөн өдөр болоход нь төрсөн өдрөө баарам тэмдэглэсэн. За тэгээд төрсөн өдрөө тэмдэглэхдээ хүмүүсээр ингээл арх авчир гэж явуулсан гэж худлаа үнэн цуглаад маш их тарж эхэлсэн. За тэгээд энэхүү их сэтгэл санааны дарамт хүмүүсийн дарамт шахалт доромжлол магадгүй түүнийг 2 сарын 16-нд үнэхээр хэцүү байдалд хүргээд амиа хорлоход хүрсэн байх. За тэгээд нэг хачирхалтай юм гэх юм бол 2 сарын 16 болвол түүний одоо ингээд өрхтөг гэдэг одоо цурхал бас нэг тарж исэн Ким Сүүган гэх жүжигчний төрсөн өдөр байсан юм билэ. Тэгээд хүмүүс яагаад заавал Ким Сүүганий төрсөн өдрөөр насарсан юм бол яагаад заавал тэр хүний төрсөн өдрөөр амиа орлсон юм болоо гэж маш их одоо бодож байгаа. Тэгээд өнгөрсөн оны 3 сард Ким Зэрон өөрийнхөө сошиал хуудсан дээр Ким Сүүгэнтэй хамт авахулсан зураг одоо би энэ дээр харуулъя. Энэ зураг ингээд сошиал дээр тавиад тэгээд ер нь одоо ингээд тийм үргэж байгаа гэсэн одоо байр сууриас зураг хостолсон. Гэтээ хүмүүс одоо хүмүүс тэгэл тэрийг ингээд хадгалж аваад энэ хоёр үргэж байгаа маань энэ тэрэг гэл бас сошиалар цэвж эхэлсэн ч гэсэн Ким Сүүгэний агентлагаас бол энэ одоо хоёр үерхээгүй гэж гэсэн одоо мэдээлэл агентлагаас нь гаргасан.
За тийм гимсэрүүн тэр 6 устгасан хүмүүс гэтээ бас үргэлжлүүлээ сэвсэрлээсэн. За тэгээд яагаад заавал Ким Сүүны төрсөн өдрөөр өнгөрсөн юм болоо, яагаад заавал энэ хүний одоо тэг өөртөө нь үлхэлжсэн гэсэн сургалт тараасан энэ хүний төрсөн өдрөөр ямар холсон болоо гэдэг нь одоо ч гэсэн бас тодорхойгүй байгаа. За тэгээд энэ хүртэл ингээд яриад судлахад үнэхээр тэг сошиал гэж үнэхээр ямар амар юм бэ, хармаас гэж үнэхээр ямар амар юм бэ, хүмүүсийн хэл амгийг бас ямар үнэхээр амар юм бэ гэдгийг энэ хүний алтан аим харууллаа. Хүмүүс тэгж амараар хэлээл тэгээгүй байсан бол энэ хүн өнөөдөр амьд байх боломжтой байсан баг. Яг гоо нэг хүн алдаж болно шүү дээ. Хүн амьдралаа нэг алдаж болно. Хүн ямар 2 дахь амьдарч байгаа ш 3 дахь амьдарч байгаа ш хүн болгоно алддаг штеп. Тэр алдаанаасаа ингээ хамгийн гол нь давтахгүй алдаагаа хүлээн зөвшөөрөөд үнэхээр би юм хийсэн намайг уучлаарай гэж хэлжил байгаа бол тэр чинь тэр хүн дахиж тэр алдааг давтахгүй л гэсэн үг штеп. Тэгж яах чинь л үнэхээр тэрийг ингээл нэг л алдсан бол солонгосчууд нэг ийм зантай нэг л алдсан бол тэрийг ингээл амар томоор хүлээж авдаг. Яг нь нэг талаараа тэр зан нь ингээд ямар нэгэн нийгэмд гарч байгаа асуудлыг засах тийм зам байж магадгүй ч гэсэндээ нөгөө талаараа хитрхи ихтэх юм болвол нөгөө нэг юмд ингээд давс хужирыг таруулах хэрэгтэй гэдэг шиг хитрхи тэр нэгтгэх юм бол өнөөдөр ингээд хүний амьд ч хүрэх боломжтой гэдгийг бас эндээс харж болохоор байна. За энэ хөбөлгөө яагаад хийх болсон бэ? Яагаад энэ одоо хэргийн талаар ярьж байгаа вэ гэхээр тэр харийн солонгост одоо яах вэ? Манай монголчин цөөхүүлээ. Манай монголчууд ч зөвхөн 3 сая штэ. Тийм байжээж ийм хэрэг бас тохиолддог. Хүмүүсийг ингээл сошиал дээр зураг хөргийг постлоод хэлэхгүйгээр доромжлол нөгөө доор нь манай нөгөө хармаас ч орж ирээл та энэ чинь ийм тийм энэ тэрэ гэл амараар хэлээл доромжлдог одоо сошиалаараа нээлж дайрдаг иймэрхүү зүйлүүд маш олон тохиолддог. Тийм учраас тэр одоо таны тэр доромжлол тэр сошиалын дайралтыг одоо нэг чихээрээ оруулаад нөгөө чихээрээ гаргаа за ингэж л ийгэж хүлээж авах хүн байгаа. Тэр чинь ингээд яагаад би тэгээд байгаа юм бол хүмүүс намайг яагаад ингэж байгаа юм болоо гэж сэтгэл санаагаар унаал магадгүй энэ хэрэг шиг амиа хорлоход хүрэх тийм ч хүмүүс бас байж магадгүй. Тийм учраас сошиал орчин дээр бүгдээрээ хэл үгээ бодцгоё. Тэр хэдий одоо чөлөөтэй орон зай ч гэсэндээ бас юмд чинь хэмжээ хязгаар гэж байх хэрэгтэй. Хэдий танд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрх байгаа ч гэсэндээ танд бас хэлэх хэлэхгүй үг гэж бас байх хэрэгтэй. Тэр үгээ та мэддэг байх хэрэгтэй. Хаана юу хэлэх үү гэдгийг мэддэг байх хэрэгтэй. За тэгээ хүнд ер нь бол тэгээд үүлийн үр хаалган дурдгүй гэдэг шиг хүнд ер нь муухай хэлээл муухайгаар доромжлол муу үйл хийгээл ах юм бол хизээ нэгэн цаг тэр чин тань дээр буцаал ирнэ. Харин эсрэгээрээ хүн сайн сайхныг өрөөгөөл сайн сайхан үйл хийгээл хүний төлөө сайн сайхан одоо юм бодоол амьдрах юм бол хизээ нэгэн цаг тэр чин тань сайн үйл болоод ирнэ. Тийм учраас бас тэр нөгөө сошиалаар одоо дайрдаг тиймэрхүү зүйлээ бүгдээрээ болцгоё. Багаар одоо нэг хүн засрахад түүнийг дагаад 10, 20, 30-уулаа засраад явах боломжтой шүү дээ. Тийм учраас нэгэн чултгай засраасай түүнийг дагаад нийгэм тэрчээрээ бас сайхан болоосай гэж бодоод энэ хөвчлээ хийсэн юм аа. За тэгээд хүнийг ер нь одоо доош нь ортолно, газар доор ортолно, доромжлно гэдэг, газар доор ортолно, дээрлэн гэдэг энэ хэрэг бол саяны хэрэг байлаа гэж бодож байна. Өнөөдөр Ким Сүүн гэх залуухан дөнгөж жүжигчнийхэн карьер нь эхлээд амьдралынхан хамгийн гоё үе дээр, хамгийн гоё насн дээр явж байгаа энэ хүн өнөөдөр ямар их хэцүү байсан болоод үнэхээр за үнэхээр болио би чааш нь амьдрч чадахгүй гэсэн бодол төрөөд амиа хорлохоор болсон бол ямар их хэцүү байсан болохоор энэ сонголтыг хийсэн бол тэгэхээр энэ дээрлэхэл сошиал одоо дайралт гэдэг юм хүнийг амиа хорлоход хүртэл хүргэдэм байна гэдгийг энэ хүү хэрэгээс харж ийн. За тэгээд хүн болгон бас эндээс ямар нэгэн зүйл ухаараасай юмыг ойлгоосай гэж би хувьдаа бодож ийн. За тэгээд хүнийг ер нь амьтад нь л хайрлах хэрэгтэй шүү дээ. За тэгээд амьтдаа бие биенээ хайрлцгаая гэдэг үг хэлээд хөвшлөө өндөрлөе. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.